Тэгэхээр энэ төсвийн талаар хэд хэдэн асуулт асуух гэсэн маяг. Ялангуяа энэ 22 оны 4 сарын 15-нд батлагдсан засгийн газрын энэ тогтоол, их хурлын тогтоол байгаа. Энэ талаар асууя. За зурагтаар хүмүүс сая иргэдтэйгээ уулзахад зурагтаар улс төрчид эдийн засаг өсөж байна, нүүрс их гарч байна, доллар их орж ирж байна гэд сайхан зүйл их ярих юм аа гэж энэ манай иргэд. За гэхдээ ард иргэдийн хөргөгч хоосон байна, гэдэс хоосон байна, үр зээлэндээ баригдаж байна гэж ярьж байгаа. Тэгэхээр би энэ засгийн газраас мах гурлын үнийг тогтворжуулна гэсэн энэ хууль гараад хөнгөлтөд дэмжлэг зээл үзүүлээд ахад энэ яагаад ингэж өвн өсөд байгаа юм бэ гэдэг асуух гээ. Тэгээ энэ хэр үр дүнтэй болсон юм бэ? За энэ үүргээ хэрхэн гүйцэтгэсэн талаар аудитын дүгнэлт гарсан уу? За энэ үнийн өсөлтийг хязгаарлахад нийт хэдийн хэмжээний зээл дэмжлэг үзүүлсэн бэ? За түүхийн нефтийн үн 40 гаруй хувиар буураад байгаа шатхууны үн яагаад нэгч төрөг буухгүй байна гэдэг иргэд асуусан. Энийг бас би асуучаа. Тэгээд энэ 22 оны 4 сарын 15-нд батлагдсан хуулийн хэрэгжилтийн тайлан гарсан уу? За хоёрдугаар чухал асуудал бол би энэ үндэсний статистикийн хорооны мэдээллийг авсан юм а. Эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт ерөөсөө маш хурдцтай буурж байна. 2000 онд бол 60.9 байсан бол одоо 22 он 48% руу ингээ бууцсан. Тэгэхээр би сая энэ бас мэдээлэл авч үзлээ л дээ. Тэгэхээр эмэгтэй одоо эмэгтэйчүүдийг бид нар заавал ягаад дэмжих ёстой юм бэ гэж гадуур яриад ах юм. Гэтэл эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 618 сая төгрөг төсөөлсөн байгаа. Тэгэхээр чи одоо яаж эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт чинь нэмэгдэх юм бэ? Хоёрт эмэгтэй бизнест олгосон жидүүгийн зээл гэсэн чи 9.7 тэрбум төгрөг. Энд чи одоо арай бас доромжилж байгаа шүү. 9.7 тэрбум төгрөг чинь нэг авлигачийн гэрээс л гарч байгаа штэ. Тэгэхээр энэ хөгжлийн банкн дээр эрэгтэй улс төрч чинь 100 тэрбумаар нь 50-60 тэрбумаар нь аваад байхад энэ эмэгтэй бизнес эрхлэгчдэд олгосон зээл чинь ерөөсөө 9.7 тэрбум байна л тань. Би зүгээр энэ өнгөрсөн оныхыг яриад байна. Тэгэхээр энэ 23-24 онд ер нь энэ эмэгтэй бизнес эрхлэгчдэд дэмжих жидүүд та нар хэдэн төгрөг тавьсан юм бэ гэсэн ийм одоо хоёр асуултыг асууя. Энэ хамаг сангуудаа томчоод тэгээд энэ жидүү сам дээр ер нь яагаад ер нь юм тавхаа болцсон юм бэ? Жижиг дунд үйлдвэрийг дэмжих сам дээр ч гол зээл байж бид нар ажил эрхэлтэд дэмжинэ. Тэгээд ер нь нэг 90 оны нэг эзэнгүй айл шиг болцсон байх шүү. Сая би бас дүүргээр нилээ явлаа. Хүүхдүүд нь бүгд гадагшаа гараад ажил хийнэ гэдээ явцдаг. Эмч нар, багш нар, сувилагч гэд одоо ажил хийх олдхоос бүгд гадагшаа гарч ажиллана. Дээрэс нь энэ одоо агарын бохирдол, хөрсний бохирдол гэж за ер нь гэр бүлэрээ гадаад гарч амьдрээ гэдэг болч. Тэгэхээр энэ цалингийн цалин бид нар хичнээн нэмээд энэ юу чинь үнийн өсөлтийг чинь бид нар хязгаарлах чадахгүй байна л да. Тэгэхээр энэ дээр одоо яг засгийн газар ямар ажил хийх юм бэ? Энэ тодтоглоор энэ асуудлууд чинь ер нь засагдж байгаа юу гэдэг энэ гол асуултыг л асуух гэсэн. За. Олон төрлийн дараагийн асуултанд хариулах уу? За. Сангийн сайд болдын жавхлан хариулъя. За, нэмэлтэр ажлын хэсэг хариулж болно. За, олон төрлийн гишүүний зарим асуултууд нь хариулъя. Энэ боловчлон сайд ирээд багцаагаа талаар ярил зүгөрөх юм. За, жижиг дунд үйлдвэрлэл төр 2019 оноос хойш татвар төлөгчдийн мөнгнөөс, төсвийн мөнгнөөс дахиж зузаатгал бол хийгдээгүй. За, одоогөр хөрөнгөлөгтөд байгаа өмнө жижиг дунд үйлдвэрлэлийн санг төсвөөс зузаатгсан нэгэн тэргэлтийн өрөнгө бий болсон учраас эргэн төлөлтөөсөө одоо дараагийн зээлдэгч нартай одоо зээл олгоод яваа гэдэг ийм чиглэл гараад тэрнээс хойш төсвөөс бол ер нь огт сангуучлалт хийгдэг байна. За, нас хүйс одоо шашин шүтлэг юу гэдгийг тийм байдлаар ангилж зээл олгодог болвол гэж ингэж бодож байна. Эмэгтэй бизнес эрхлэгчдэд төдийг, эрэгтэйд нь төдийг гэж тийм ангил байхгүй баха. За, энийг уг нь олчлон сайд илүүдэл ирэнгүй хариулах хэрэгтэй байна. За, үнийн өсөлтийн хувьд бол ийм байгаа. Өнөөдөр цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. 12 сар цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. Хойтон өдөд цалин нэмсэн ч үнийн өсөлтийн дарамт ирнэ. Харин хойшлуулбал
ард иргэд хүлээж чадахгүй. Тийм учраас одоо боломж гарч байгаа хамгийн энэ цаг, эхний энэ цаг мөчид бид цалин, тэтгэвэр, тэтгэмж, хүүхдийн мөнгө, за энэ одоо төсвийн урсгал зарлалаараа дамжуулан өрхийн орлогын одоо бодиттойгоор дэмжиж байгаа ийм тодтол юм аа. За харин засгийн газарч тэр мөнгө одоо Монгол банкч тэр за энэ одоо төсвийн зардалгаар дамжиж одоо мөнгөний нийлүүлэлт нэмэгдэх за энүүгээс болж инфляци дарамт ирэх ийм сөрөг дарамтуудыг одоо арилгахаар зарамжуулахаар хоёр бодлого бол одоо уйлдаж явах ёстой. Мөнгөний бодлого мэдээж одоо хатуу төлбөртэйг өөрчлөн за төсвийн зүгээс ч тэр эдийн засгийн болон захиргааны арга хэмжээнүүдийг одоо аль алиныг аваад явна. За өнөөдөр төсвийн банк орон дээр төсвийн тодорхойлыг дагаж их хурлын тогтоол гаргаж за үнийн өсөлт одоо инфляцид нөлөөлөх энэ нөлөөллийг одоо сармжуулах тал дээр засгийн газар төд өөрөө өгөх юм байна гэж ойлгосон байгаа. За ирэл. За одон төв дээр тодорхойлж байна. Уга би бол цалин тэтгэр нэмхийг бол дэмжиж байгаа. Угаасаа одоо цалин тэтгэр нэмэхгүй бол одоо энэ авж байгаа цалин тэтгэр чинь бол хаана ч хүрэхгүй байгаа шүү дээ. Би бол энийг дэмжиж байгаа. А би зүгээр миний асуусан асуулт бол улсын хурал энэ тогтоол гаргаад үнийг хязгаарлаа. Гурилих, одоо махных, сүүнийх ч гэдэм нь энэ тогтоол гаргаад байхад энэ тогтоолыг чинь хэрэгжилт нь хэр үр дүнгээ өгсөн юм бэ? Яагаад юмний чинь үн ингээд өсөөд байгаа юм бэ гэдэг би засгийн газраас асуугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр боловчлон сайд байхгүй бол сангийн яамныхан юм уу өөр хүмүүсээс энийг хариулт үр дүн гарсан юм уу гэж л би асуугаад байна шүү дээ. Эн чинь 22 оны 4 сард батлагдсан тогтоолхгүй. Тэгэхээр одоо ингээд бараг жил болсон байхад энэ хэр үр дүнтэйс юм? Энд дээр аудит хийж үзсэн юм уу гэдэг нь шүү дээ. Тэгэж би цалин тэтгэр нэмхийг бол дэмжиж байгаа. За тодруулдаг тариулъя. Сангийн сайд болтын жоохлоо. За одны гүшүүний асуултанд манай яамд хамаарлалтай хэсгийг би хариулъя. 22-4-15 чинь тогтоол биш хууль шүү дээ. Хууль байхгүй. Зарим нэр төрлийн стратегийн бүтээгдэхүүний өнөө өсөлтийг сармжуулах тухай одоо засгийн газарт бас ирэх олгосон ийм хууль байгаа юм. За энэ дээр уулуурхаан хүнд хөлтрийн яам сангийн яамны хариуцсан ажил бол энэ нийтийн бүтээгдэхүүнүүдийн зарим нэр төрлийн шүү. Ялангуяа 92 болон дизэлтүүд шүддээр одоо өнөө өсөлтөөс сурч сэргийлэх, сармжуулах ийм арга хэмжээг аваа. За энэ дээр засгийн газрын баталгаа хэрэгжилж болно гэсэн зөвшөөрөл өгсөн. За энэ хууль маань 22 оны 12 сарын 31-нд дууссан. Өөрөөр хэлбэл дагс жил ажиллах ийм хууль байсан баг юм. За манай хоёрын яам болоод энэ хариуцсан ажил амжилттай сайн хийсэн. За өнгөрсөн одоо жилийн сүүлийн хагаст 92 дээр бол ялангуяа төвний өсөлт бол гараагүй. За засгийн газар сангийн яам анх удаа засгийн газрын баталгааг одоо тухайлан компаниуд дээр за жохон сайд гүцгээ дөрөлье 1 минут. За ингээд Төв банк, Уулуурхан хүнд хөлтрийн яам, за одоо шатгуун импортлогч компаниуд дөрвөлсөн гэрээ хийгээд одоо хөнгөлтөө зээл өгөөд баталгаа гаргаад тэр зээл нь бол харин банкудаас гарсан, банкны хүсрүүдээс. За ингэж гараад импортлогч компаниудад хямдралтай хүсрүүд очоод нөөцөө амжилттай татаа за мөн үнэн дээр хязгаарлалтыг одоо засгийн газраас тавьж байгааг хүлэн зөвшөөрөөд ингээд одоо тодорхой төвшөнд одоо би буруу хэлээг бол 3200 төвшөнд одоо тогт заасан хугацаанд амжилттай доктортой бол барьсан байгаа. За бусад хүнсүүдэд ажихын чиглэлийн болон үйлсний чиглэлийн одоо гурил махан дээр чиглэлийн яам нь хариулбал илүү оновчтой болов. За IT хэсгээс нэмжүүлэх хүмүүс байлоо. За хүнсэд аж ахуйн хөнгөлөрийн яамныхан албадах мэдээллийг олон төрөлд өгье. За одоо одонгийн